Тэгэхээр саяны энэ эрүүл мэндийн дэмжих сангаас яагаад ийм дэмжлэг үзүүлэх хэрэгтэй байна гэдэг гар сая спорт хариуцсан сайд Бат Эрдэнэ сайд хэлж ин л хөдөө орнуудад одоо ингээ улсын төсвийн хөрөнгө оруулалтаар нөгөө спорт клубүүд соёлын төвүүдгээ барихгүй гэдэг. А хувийн хөвшлийнхэн өөрсдийнхөө хөрөнгөөр барихаар тэр нь ямар ч ашиггүй болчиход байгаа болохоор хувийн хөвшил барихгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр төр хувийн хөвшлийн түншлэл за саяны либералчлах бодлогын хүрээнд тэнд сумын төвд хувийн хөвшлийнхэн сайхан заал барьчихад тэнд нь одоо тодорхой төрөөс дэмжлэгтэйгээр иргэдийг нийтийн биеийн тамир дасгал хөдөлгөөнд урайлж оролцуулах боломжийг хангахад ямар боломж байна л гээ. Тэгвэл надад улсын төсвүүдээр ингээд гişүүд тойрогтой ингээд нэг заал барих гээд ингээд зүтгээд байх, ингээд төсвөө рүү дайраад байх ямар ч шаардлагагүй болох юм байна. Энэ агуулгаар энэ тал руугаа жаахан бодлогоо явуулвал яасын гэдэг ийм санаагаар л энийг яриад байгаа юм л. За Бат Эрдэнэ сайд хариулъя. Тэгэхээр бид нар алсын хараа 25 урт хугацааны хөгжлийн хөтөлбөр засгийн газрын дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр засгийн газраас өнөөдөр одоо дэвшүүлж байгаа энэ биеийн тамир спортын салбар урлаг соёлын энэ салбараараа нийгэмд эерэг хандлага бий болгоё. Ялангуяа энэ биеийн тамир спортоор дамжуулаад энэ биеийн тамир спорт бол хүний хөгжлийн одоо чухал хүчин зүйл байна. Энэ биеийн тамир спортоор дамжуулаад хүн амынхаа эрүүл идэвхтэй амьдрал энэ эрүүл мэндийн хамгаалалт урд зөвчлөлөөс урдсан зэргийлэх энэ том хүний хөгжлийн суурийг нь бүрдүүлье. Ингээд энэ 20 50 он гэхэд бол манай улсын эдийн засаг одоо 10 дахин нэмэгдэнэ. Хүний хөгжлийн индексээр одоо тэргүүлэх зэрэгт хүрнэ. За энэ үед бол Монгол улс Олимпийн дэлхийн хүн төрөлхтний өвнөгдлийн энэ их баяр наадам Олимпик одоо зохион байгуулах ийм бүрэн болцоо гарна. Олимпик одоо зохион байгуулах тийм том одоо зорилт тавиа гэж ерөнхий сайд За Баатар үлэг гүшүүнд 1 минут өгье. Дараагийн нэг асуудал энэ төсөв дээр энэ хүүхдийн мөнгийг тодорхой хуваар бууруулж тодорхой нэг 60 гаруй тэрбум төгрөгийг химнэх явах үед энийг ирээдүйн хөв сан руу төвлөрүүлэх нэг ийм асуудал явж байгаа юм байна энэ төсөв дээр. Үнэхээр тийм 60 гаруй тэрбум төгрөгийн асуудал явж байгаа бол энийг тэр хүүхдүүд рүүгээ хүүхдийнхээ эрүүл мэндийн боловсрол руу хандсан юм руу оруулвал яадаг юм гэдгийг саналыг хэлэх гэдэг юм боломж байна уу? Наа нөгөө нэг багш нарын компьютержуулах асуудал чинь 100 задгай байгаа. Энэ рүүгээ нэг хитэн төгрөг нь оруулаад саяны энэ спортыг яриад байгаа хүүхдийн эрүүл мэнд спортоор хичээлх ийм юм руу оруулаад одоо энэ ирээдүйн өв сангийн чинь мөнгийг яг одоо ийм хүнд цаг үед л зарцуулна гэж үндсэндээ бол хуримтлал үүсгэж явж байгаа шүү дээ. Тэгээ одоо тэр хүнд цаг үе чинь ирчээд байна. Маш их хүндрэлтэй асуудлууд байгаа энэ үед энэ зайлшгүй нийгэм тулгарсан энэ асуудлууд руугаа оруулаад явахгүй юм уу гэдэг. Ийм боломж байна уу гэдэг. Ийм зүйлийг сангийн яамны нөхдөөс асуугаад. За зочин танилцуулъя. Дархан Уул аймгийн Дархан сумын Дархан Эмпати сургуулийн багш Ахлах ангийн сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэндээ улсын хурлын нийт гишүүдийн нэрээ өмнөөс сурлагын өндөр амжилт сайн сайхан бүхнийг хүсэерөөё. За 40-р микрофон дээр сангийн аам нэмэт хариулъя та гүцээг хариулъя. Наа дээр уучлаарай. За Баатар үлэг гишүүний асуултанд хариулъя. За бид 2023 оны төсөв дээр эдийн засгийг тогтворжуулах юм нэг яралтай бодлого арга хэмжээ авч хэрэгжүүлэх нь зүтэмээ гэж үзээд энэ хүрээндээ бид нэр төсвийн урсгал зардлыг хүн амын тооны өсөлт болон улсын хурлаа батлагдсан хууль эрх зүйн төлөөс бусад урсгал зардлыг 22 оны төвшөнд нь бол бид нэр нэмэгдүүлэхгүй ингээд барьж байгаа. Тэгээ шинэ хөрөнгө оруулалт бол нэмэгдүүлэхгүй. Чин хөрөнгө оруулалт бол ингээд ирэх жил бол байхгүй гэдэг ийм байдлаар
төсөв мөнгөний бас жоохон хатуу бодлого барьсан ийм төсөв болов уу барьж байгаа. За энэ хүрээндээ бид хүүхдийн мөнгийг болоо болцоотой дээд хүмүүсүүд одоо боломж орлогын одоо болцоотой хүмүүсүүд нь бол хүүхдийн мөнгнөөс бол татгалзаачаа гэдэг ийм байдлаар бол орулж ирсэн баг. Тэгээ бид нэ төсвийн алдагдлаа бол сайжруулад өргөн барьцсан бүх ингээд тэнцлээ бол ингээд бариад өргөн барьцсан учраас тэр хэмнэгдэж байгаа мөнгийг тийм юм зарцуулна ингээд тийшээ өгнөхтэр бол тийм бас боломжгүй л таа яг чулуугалт нэг хоёр дахь нь бол за 90% сангаас бид ковидын үед бол нэг жил хүн 22 оны хувьд бол ковидын юм хүндрэлтэй байгаа үед хүүхдийн мөнгийг 90% сангаас санхүүжүүлэх осыг бол хууль батлагдсан. За одоо бид ковидээс өдр өнгөрсөн эдийн засгаа бид ингээд боломжтойгоо уялдуулаад хүүхдийн мөнгөийг бид улсын төсвөөс санхүүжүүлэхээр ингээд туцагдсан. Яг 90% сангийн манд хуулиар бол 2035 он хүртэл бид 90% санд бол гар өрөхгүйгээр хоригдлуулах бол ийм хуулийн үндсэн заалттай. А бид бол яг одоо яг ковидын 2020 ингээд сүүлийн 2 жилийн бол хүндрэлтэй нөхцөл байдал бол давтсан. Энэ оны хувьд бол бид бол иргэжлэн гол зорилго бол ковидын өмнөх үед бол эдийн засга хүргнэ гэдэг ийм том зорилт тавьж байгаа учраас иргэжлэг бол бид нөх хүндрэлтэй давтсан учраас бид 90% санг бол дахиж бол хэрэглэхгүй гэдэг ийм зарчмыг барьж бол төсөө боловсруулсан байна. Одоо улсын хурлын гишүүн Тэнэс ус нэмж. За, Батэрдэн сайд.